Аймаг нийслэл Сонд дүүргийн иргэдийн төлөөлөлийн хурлын 2024 оны элч сонгуулийн үр дүнгээр байгуулагдсан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын анхдугаар хуралдаан боллоо. Дорногов аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 35 мандатын 27-г Монгол Ардын нам 8-ыг ардчсан нам авчээ. Хуралдаанаар энэ оны 10-р сарын 11-нд болсон орон нутгийн элч сонгуулийн үр дүнгийн мэдээлэл хийж хурлын нэгийг батлах төлөөлөгчөөр сонгогдсон төлөөлөгч нарыг сонгосонд тооцсон шийдвэр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргаыг сонгох, аймгийн цэцэг даргаыг томилуулах зэрэг асуудлыг хилцэн шийдвэрлэлээ. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргаараа зам үеийн 1, 2, 3 буюу 5-р төргоос нэр төвшиж төлөөлөгчөөр сонгогдсон найдангийн алдар баярыг сонглоо. Тэрбэр өмнөх 8 жилд зам үед сумын цэцэг дарга иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргаар ажиллаж өссөн юм а. Би үндсэн 3 зүйл дээр тулгуурлаж ажиллая гэж сая ажилласан дараач одоо аймгийн иргэдийн хурл дээр мөн энд дэсэн төр ял багш тандж хэлсэн үг байгаа. Нэгдүгээрт хүний хөгжлийн 3 индекс болсон эрүүл мэндийн асуудал. Дорногов хүчүүдийн эрүүл амьдрах төр эрүүл мэндийн асуудлыг онцгой анхаарч ажиллая. 2. Боловсролын асуудал. Хүүхдүүдээ багаас нь чанартай бүтээмжтэй боловсруулах тал дээр бас онцгой анхаарья. 3-т нь өрхийн амжиргааны өрхийн орлогын асуудлыг анхаарч ажиллая гэсэн юм зүйлээ тулгуурлаж ажиллана гэж. Тэр дундаа иргэдэд төрийн үйлчлэгийг хүндрэлгүй хүн сурталгүй алагчлалгүй үзүүлдэг бах төргийн шуурхай үзүүлдэг бах энэ тал дээр бас нэлээ анхаарч ажиллана. За дараагийн асуудал бол төсвийн ил тод байдал. Дорногов аймгийн эдийн засаг тэлж байна, өсөж байна. Тэр хэмжээгээр төсвийн үр өгөөж ашиг шимэг дэвшлэгтэл дээр анхаарч ажиллая гэж ингэж бодож байна. Харин аймгийн цаа дарагт сайн шанд сумын 2-р баг буюу 11-р төргоос нэр дэвшүүлж төлөөлөгчөөр сонгогдсон очир бүрийн батжиргалыг томлуулахар Монгол Улсын ерөнхий сайдад уламжлахаар шийдвэрлэлээ. Тэрбээр өмнөх 4 жилд аймгийн цаа даргаар ажиллаж байсан юм. Нотгийн өөрө удирдах байгууллага буюу иргэдийн төлөөлөгчдийн хурлын иргэдээс шууд сонгогддог төлөөллийн байгууллага бөгөөд аймаг орон нутгийн төсөв хөрөнгө оруулалт хөгжлийн бодлогыг жил бүр хилцсэн батлахаас гадна засаг даргын ажлын гүйцэтгэлд хяналт тавьж тодорхой үнэлгээ дүгнэлтч өгдөг. Ийхүү эрх 4 жил аймаг орон нутгийн бодлогыг тодорхойлох иргэдийн төлөөлөгчдийн хурал анхны хуралдаанаа зохион байгууллаа.